Таны эргэн тойрны хүн эсвэл та онлайн покер тоглодог. Тэгвэл энэхүү бичлэгийг зөвхөн танд зориулъя. Та анхандаа хэн нэгний санал болгосноор багахан хэмжээгээр тоглодог байсан байх. Явандаа та ширээ эхэж илүү ихийг олох боломжтой мэт санагдсан. Алдчихсан. Алдснаа буцааж олох гэж дахин дахин тоглосоор та яг хэдийг алдсан бэ? Хоцсон үе байгаа. Мэдээж би таныг үгүйсгэхгүй. Гэхдээ маргааш нь эсвэл дахин тоглохдоо олсон мөнгөө дахиад л алдчихна. Та явандаа хэн нэгнээс зээлнэ, барьцаална. Өөрийн эд хөрөнгөө хүртэл зарна. Таны ааш зан өөрчлөгдөж, эргэн тойрныхоо итгэлийг алдна. Та яг одоо бодоод үзтээ. Та зөвхөн мөнгөө алдсан гэж бодож байна уу? Магадгүй та сэтгэцийн эрүүл мэндээ, гэр бүлийн харилцаагаа эсвэл өөрийгөө юм. Би сэтгэл зүйч Энхтэй. Та үүнээс гарч чадна. Та манай онлайн покер буюу донтолтын цувралыг маань үзээрэй.